Улсын хурлын дарга эрхэмэг шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүнгээ тэмүүлэн баруун гишүүн 2022 оны 11-р сарын 17-ны Улсын хурл дүрэн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцүүлгийг төсвийн байнгын хороо 2022 оны 11-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч Монгол улсад хүчин төрийн төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд батлагаа батлан даалтын аливаа этгээд үүрэг гүйцэтгэгчийн өмнө хэрэгтэй боловч төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр худалдан авч байгаа бараа ажил үйлчлэгээний үүргийн гүйцэтгэлд зөвхөн банкны батлагаа хүлээн зөвшөөрч байгаа нь даатгалын үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн зах зээлд даатгагчийн батлагаа гаргах боломжийг хязгаарлсан сөрөг үр дагавар үүсэж байгааг өөрчлөх хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурл хурлын гишүүн Хэ Адилхан даатгалын батлагааны санхүүжилтийн их үүсвэрийг хэрэгэн бүрдүүлэх талаар мөн Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал даатгалын эрхлэгч байгууллагууд өөрийн хөрөнгийн хэдэн хувь даатгалын баталгаалгаа гаргах боломжтой эсэх мөн даатгалын компанийг эрсдлээс хамгаалахын тулд холбогдох байгууллагуудын мэдээллийн ихсруулж мэдээллийн харилцан солилцох боломжийн талаар асуулт асууж хатавсан болно. Улсын хурлын гишүүнгээ амар төвшин төрийн болон орон нутгийн тендерт оролцогч компаниудад даатгалын сонголт бий байгаа нь сайшаалтай боловч томоохон хэмжээний тендерийн эрсдлийг даатгалын компанид ангаараа авч явах чадвар хараахан бүрдээгүй байгааг анхаарах. Мөн даатгалын компаниуд эмтгэл хөөж томоохон тендерт оролцож байгаа даатгалын төлбөр төлөх тохиолдолд гэрээний дагуу нөхөн төлбөрийг төлж чадахгүй нөхцөлд хүрэх бий гэсэн болгоомжил байгаа учраас тодорхой хэмжээний хязгаар тогтоох нь зүйтэй гэж Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал даатгалын хуулийн төсөл даатгалын байгууллагуудын баталгааны их үүсвэрийг тодорхой болгож цаашид томоохон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд эрсдэл үүссэн тохиолдолд авах хариуцлагын тогтолцоог тодорхой болгох мөн банк даатгалын байгууллагуудын мэдээллийн системийг боловсронгуулах эргэцүүлэн орчныг бүрдүүлэхэд анхаарах арга нь зүйтэй гэсэн сануудыг гаргасан болно. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх эсэх талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.